За манай монголчууд ходоод гэснээр өвчнөр хамгийн их нас бардаг юм байна. За энэгээр дэлхийн ранкингээр 1-р дуурт нь царцгадж байгаа юм. За өнөөдөр хоёр агуулга авчиж хим байгаа юм. 1-р дуурт болвол ходоод гэс з гэмтээдэг амьдралын хамгийн муу журшлогод. А 2-р дуурт болвол ходоод гэс з чаргаж улах хамгийн эрүүл амьдралыг хэв журмын талаар ярна. За энэ ходоод гэс з гэмтээдэг муу журшлос долоог танилцуулъя. Тэгвэл нэгдүгээр нь бол халуун ногоо. Халуун ногоо их хэддэг хүмүүс хотод дэснээ хорт ховдор олох болчоо маш өндөр. Яг энэ үүсэн мэгшгүүд хийсэн судалгаа байна. Халуун ногоотой хоол их идэдэг хүмүүс нь идэдэггүй хүмүүсээс 1.7 дахин их хорт ховдор туссан гэсэн энэ судалгааны үр дүн гарсан байна. Хатад бас одоо ийм судалгаа хийсэн. Жа бас ойрлцоогоор 2 дахин орчим хорт ховдор үүслэх гэсэн судалгааны үр дүн гарсан байгаа. Тэгэхээр ягад өгтэй зэрэг энэ халуун ногоон дотор уулаа. Японоор туу гэж халуун ногоон дотор Капсеисн гэдэг бодсогддаг юм байна. За энэ бол бол хотод гэсэнд бол их чочол үсдэг. Хотодны ханыг гэмтээдэг юм уу? Ямар нэгэн сөрөг үр дагавар үжилж байгаа юм байна. Тэгэхээр одоо бид нарын өдөр тусам идчихэж байгаа чинь болтой зэрэг нэг чили соус байж байна. За нөгөө нэг нь болтой зэрэг энэ кимчи юм байна. Одоо сүүлийн үе кимчи иддэг соёлтой болж байна. Тэгэхээр кимчи болбол хоттов дөр үүсгэдэг юм байна. За өний Солонгосын их сургуулиудад хийсэн судалгаа ча харуулж байгаа. Кимчи болов л зөвхөн хоттов дөр үүсгэх юм биш. Хүний тарглялуулж байгаа ч юм уу, чусын даралтын нэмэгдүүлж байгаа ч юм уу. Тэр кимчи маш их идэж байгаа дунд насны хүмүүсд байгаа шүү дээ. Тэр хүмүүсд удэрхэ мэдгэж ийнэ жагяа. Тийм учраас энэ Солонгосын дасын газар усны кимчиг ихтэй зэрэг гитэртэл хэргийл босгох гэсэн юм сануулга гаргасан байт юм байна. Кимчи ягаад муу анх үхтэй зэрэг дотор нухтай зэрэг тэ нэгдүгээр туу гараш байж байгаа. Хоёрдугаар нь давс их байгаа. Давсуд бол жирийн хоол уснаас 2.7 тийхэн их давс агуулагдсан байна. Аа тийм учраас кимчи дотор бол ерөөсө халуун ногоонч байна, давсан ч байна. Аа юун сайн байх тааж ир дэр ногоог эсэгж байгаа шүү дээ. Эсэлдүүдэд гаргаар хийж байгаа. Тэр нь бол ерүүлмэндээсээ. Гэвтэл энэнийхэн жирхчээ бол тэр давс болоод тэр халуун ногоо нь бол ерүүлмэндэд муу. Магдгүй тэр одоо хоот тав дэр үсгэж байгаа. Гөл шалтгааныхан нэг нь байж магдгүй үжиж байгаа. За 2 дугаар нь бол бол хоол унтыг халуунаар нйтэх. За энэ бол бол ерөөсөй маш аюултай. Хоол унтыг халуунаар идэх юм бол бол улаан хоолыг гэмтгэдэг, ши тат түлдэг. За тэгэхээр халуунаар нь юмыг идэж ууж явах бол бол улаан хоолыг хорсолдог. За нэр гэж яддаг. За трийг олно. Манай монголчуудын амьдралын журшил бол юмыг халуунаар нуудаг. За халуун сав гэж одоо тэнд дотор бутлагсан халуун чаа хийгээд халуунаар нь оччилж яагад тагиж ууж хэргэлдэг байхдаа жиргэн хүйтэн 30 асан халуун ууж имэж гээд тайлбарлал тэрийн зөвтдөг юм баг юм яа тэр одоо нэг буруу биччихсэн тэрнээс болоод ходоод гэдис улаан хоолойгоо түлж байгаа хорт ховд дүр үсэж басна шалтхан одоо миний ховд бол баса халуун чаа уух дуртай халуун кофе уух дуртай Одоо нэг нь одоо болж гин тэр болж байгаа. Аргын үехтэ зэрэг хачотан сүү тавьчих юм та. Чаагийн буцлагад охгүй амт байхгүй ш та. Тэм учраас тэм шард ус уулсан, барьгалсан сайхан сүйтэй чан нь. А тэгэд уух үйд аяган дотороо тэр буцсан халван чан тэр хүйтэн сүү жоохон нэмэд ууж гай. Тэ энэ их үрд үнтэй бай. Нэгдүгээр цай хөрж гин хоёрдугаар амтан сайдж байгаа иймэрхүү арга барилаар гитрхэ халуунд цай кофе уухаас сэргийлж байгаа тав бас дуршиж үжирээ аа тэгээд энэ халуун нуттай жигэрүүд муусталтай жирэ хүйтэн хаалунд идэе гэж хүмүүс бодож магадгүй за хүйтэн хаалунд идэх нь бас гитргэ ходоод гидсэх хямруулж байх юм л да тиймэрсөн хүйтэн хаалунд тэр тусмаа одоо хөргөгчнөөс гаргасан хаалунд идэж болохгүй халуун хоол хүнс идэсэнтэй аав айдлахын ходоод гидсэнт бол тийм сайн биш шээ Тийм үтрэсэн. Халуу хоолы бол багж ирэх хөргөөгд, хөргөөчөнд байгаа хоолыг бол багж ирэх хаалаагаад ийм байдлаар гэдэг нь жохомчтой юм байна. Одоо хүмүүс хоолж байгаа халуун дэр нийтч ууч гэдэл яраад байгаа. За энэ болс буруу юм байна. Тэгж хүмүүсийн халуун дэр нь ид уу гэж шалах, ягнах одоо болио. Сэтгэлийн нь бол ойлгож байна. Халуун хоол ундалч хийхсэн. Гэвтэл эрүүл мэндэд бас тийм сайн биш юм байна. Хоол ундаа хөргөөж игээд аажууй дэрээ гэж эдгэн бол одоо чөмчтэй юм шиг байна. Попод бол бол бас хуучин буцлагсан халуун будаатай цай уудсан юм байна. За энэ бол бас тэр хоол боловсруулах чистэм хорт ховд дөр үүсэх. Бас гол шатсан болж исэн байна. <coughs> одоо бол ийм байдлаар хооллох болчсон. За 3 дугаар ходоодны хорт ховд дөр үүсгдэг. Жилний юу байг бол давс юм бага. Давс хэтэр тэр хэрэглэснээр ходоод гидснээр хорт ховд дөр болж ийн. Давс баг хэрэглэдэг хүн давс ихрэлдэг хүнийг 10 жилийн дурс судалгаа хийжвэд давс ихрэлдэг хүмүүсүүд нь нас ба랐на 2.8 3-тай их байна гэж байгаа юм л да. А тэр тусмаа эрт ч үл давс ихрэлдэг юм. Энэ мөнгө хэдэн жилийн өмнө интернетэр манай Монголын нэг настай хүн гарч ирээд ярьж ирсэн юм байна. За тэр хүн бол үе гавьяат малчин хүн. Тэрний яриаг бол маш олон хүмүүс сонссон. А юу ярьсан бэ гэхтэй зэрэг давс ихтггүй бол болохгүй. Манай Монголчууд ч нөөштэй. Хүйтэн газар амдарч байгаа учраас хайрсан давсд тус болно. Тэгээ яагаад давс идэх хэрэгтэй вэ гэхтэй жирэмтер өвөл хавар даарсан, бэрсэн, доройтсан малд давс тоолохтой жирэм босоод ирж байгаа юм гэх баггүй. Амдарлын төршлө да хайрцаг юм. А тийм учраас хүн ч гэсэн одоо давс идэхгүй бол босахгүй гэсэн ийм дүгнэлт хийгээ. Янад байсан юм бага. Өөрсдөн ч гэсэн одоо давс идэх юм шиг байна. Энэ хүн болоод мал хоёрыг харьцуулах болохгүй шээ. Малыг устдаж ирэх гэж өхөө ондруулах. Тэр өвөл хавры хавсар ав давт тулах. Намрын тархалцтай жирэм чадах ч юм уу. Урт нарслуулах чадварлагтай юм биш үү? Ашиг шимийн үртгэний төлөө. Тим учраас тээр давсны сүрэг нөлөөнд төр мал адгуусдар гарч ирэхгүй шүү дээ. А тэгээ мал адгуусдаа жирэг, бүжиг тань байгаа үү? Хүн бол увчнгүүе, иргүүл, олон жил амьдрах ийм сонирхолтой. Гэтэж яг тэр давс ч юм уу, эсвэл оог тос ч юм уу, тэрний сүрэг үр дагавар нь бидний биендэр мэдгдэж шүү дээ. Тэр зөвхөн одоо тэр мал малцсан туршилгаа авчраад хүн дээр авчраад хэргэлнийг үлтер бас арай бүтггүй л дээ. Довсын хэрвээ мал дөгөө тэр мал нь өвчэн эмхэхгүй а маш их утнасасан гэх юм бол тэр өөр хэрэг. А гэтэл бол тийм биш. Малчаад одоо 5 3 жил таргалуулаад л үр төлийг аваад л тэгэл одоо үргийн гүйцэл гэж шээ. Тийм үнтер цаон тэр мал аж ахан туршилгыг шууд хүн дээр шилжүүлж хэргэлж болохгүй гэж бодож байна. Тэгэ дараагийн ярьсан зүйл нь юу гэхтэй зэрэг Тэгвэл энэ байгалийн давс бол одоо эрүүл мэндэд сайн учраас ихэмжээгээр хэрэглэж болно гэдэг ойлгоц. За энэ бол бас 50% табабан бороо. Зүгээр тэр далайн давс ч юм уу, үйлдүрийн давс ч юм уу, зөвхөн тэр натриумыг гаргаж аваад хэргэлж байгаа. Тэр бол эрүүл мэндэд тийм сайн биш. Гэтригээр тэр нуурын давс, тэр байгалийн давс бол дотор нь төрөл бүрийн минерал бод цууд агуулж байгаа учраас эрүүл мэндэд сайн маа гэсэн юм албад байдаг. Тэгэхээр энэ бол бас зөв Efetya, а гисэн ч гисэн давс бол давс учраас их хэрэг гэдэг юм бол эрүүлэмдэд моо гэж энэ номн дор бичжээ. Тэгвэл дөрөвдөөрд бол кофе хэртэл уух. Кофег бол одоо бид нар маш их ууж байгаа. Одоо би бол нэг үеэрээ ундаасх толгон кофе уужсэн. Тэгээд бас ходоод өгсөн юм болоод тэгээд сойхнаас өшлө. Кофе гэдэг чих уухаа болчсон байгаа. Кофе ууж нэг ууж чинь. А гэхдээ ундаасх толгон шингэн юм уух долон кофе уухаа болчсон юм байгаа. Тэр хэрэг хэртэл хэрглэсэн юм шиг байна лээ. Одоо бол би бол ерөөс өдөрт 3 удаа кофе уугаа доржсон байгаа. Өглөө босоод нэг ууж байгаа юм. А тэгээ өдөр нэг ууж байгаа юм. Өдөс хаш нэг ууж байгаа юм. Миний өглөө босно гэдэг нь асар эртээ босдог учраас 4 5 цагийн үед ууж байгаа юм. 4 5 цагийн үед уулсан хүн 9 10 цагийн үед нэг ууна. А тэгээ өдөс хаш 2 3 цагийн үед нэг ууж байгаа. Кофе бол ерөөсө машин эрүүл мэндэс сайн. Энэ оох унданаас төр эрүүл мэнд тамгын сайн кофе байгаа шүү дээ. Энэ бас одоо хорт ховдрын эсэрэг Эрүүл мэндэд маш тустай. Кофегийн бол Java-г ууж явах хэрэгтэй. Аก гэтэл гитрхээ их ууж болохгүй. А таг уула ходоод гэзх юмрдаг. Энэ Европын эрүүл мэндийн газраас гаргасан зөвлөмжтэр бол нэг өдөр 400 мг-аас гитрхгүй байх хэрэгтэй гэж. Жасан байлээ. Тэгэхээр энэ нь бол нэг 4-5 хайг юм байна л да. Тэгэхээр энэ хэлж байгаа бол тов тодорхой байна. Кофе бол эрүүл мэндэд маш сайн а гисэн ч гэсэн хэмжээг нь гитртруухгүй та бүгэн ч байгаа ч гэнт хоёр ая кофе уух байдалтай байдвал нэ. Тэгээн манай өвөр Монголд бол тэр нэг хөвөн цай гэдэг нэг юм уудаг байгалаа. Тэгэхээр тэр бол бас өрөөлнөд маш хортой. Аа тэр хятад газар тариалаад дэр шаршуулад тэр монгол чуудад одоо борлуулдаг. Тэгэхээр монгол чууд бол тэр нэг олон жил уудаг гаштай. Монгол чууд өөрө үйлдэлтэг юм биш. Тэгэ тэр болгол ерсэн нэгдүгээр дэрс ах чанарын баталгаа байхгүй. Ганц нь навчч биш дотор нь ерсэн мөчрөнч байж яд ян сурэл юмуд байж ээ ууж хойдот араас нь гарч ирж байдаг тэр болов юу маш муу юм байгаа юм хотолгдсий баржгаа хорт ховдөр үс гэж гол хүчин жилийн нэг юм тэр гүрж ногоон цай тэргээ дугай булн тэргээд манай Монгол улсад уудаг тэр цайнууд бол ер их гайггүй юм шиг байсан тэг лэр одоо бид нар бол энэ Японд ямар цай ууж гэнэ хөөтэй зэрэг зүгээр л одоо улаан цай ууж байгаа шүү дээ лептонг гэж тэр англиас гаралтай улаан цай байгаа шүү дээ тэрийг бид нар нийлүүлж ууж байгаа сүүгээр уугаас урччлуугаар сайхан байна. Тэр болвол чанарын баталгаатай. Дэлхийгэр хэргилж байгаа ч бокраас. А гээд тэр манай тэр нэг хөвийнч харчаа энэ тэр бол тэр ямарч юм дэлхийгэр хэргилж икээ ч бокраас. Тэр өрөөл мөндөс сайн юм уу муу юм уу гэсэн судалгаа энэ тэр байдгүй байхгүй юу? Хүмүүсээс энэ зэрэг анхаарлаа хандуулдгүй. Бид нар сүйтэй ч уу болно. चाइнахаа идэгийг жүв сонх хэрэгтэй гэсэн. За тавд өвтгэний нам дах юм юм байна атормтын ихэмжээр өвдөхийн намд тах юм уу гэж хүмүүс байна. За энэ бол бол ходоод авчинаа. Хорт ховдөр үүсэх аюултай. За тэр тусмаа одоо хуучин болвол ерэнс тэр асприн их удаалаа шүү дээ. Тэгээ асприн боловол тэр ходоодд талтайгаар мөр алдартай аспиринас болоод ходоод гүдснээр өвсөлтэй болсон. Хорт ховдөр үүсэх юмс олон байдаг. Ер нь болвол энэ өвдөхийн намдах ямиг бол ус уугаад сурчдаг охоол бай чадахгүй них өвтгүүчсэн оо уугаа сурчсан уухтай жирэгтэйгээд дотор тайвшраад бүх сэтгэл их амгалан болдог өөрөөр хэлэх юм бол тодорхой хэмжээнд юм донсчихсан гэсэн үг л даа ийм байдлаар үргэлж өвтгөх юм даах юм уу гэх хүн болбол ходоод гэдснээр харт ховдор үүсэх тийм эрсэлтэй байна одоо ер нь бол ганцхан өвтгөх юм биш энэ төрөл бүрийн эмоудиг янз бүрийн эмоудиг үргэлж ууж байгаа За энэ хэсэг ялгаа байхгүй гоо хатоод гэдсэн талтай. А тэгээд ерөөсөө бусад илгэмд ч юм уу жүрх сутсан дэж ч юм уу сөргнөлэттэй байгаа. Тэгэлээр эмийг бол ер нь зөвхөн өвдсөн үед л эмчийн зөвшөөрлөөр л уучих хэрэгтэй байгаа юм. А энэ хатоод гэцийг хор тагдруу үүсгэдэг бас нэг шилтгаан чин pylori гэдэг бактери байгаа. За энийг бол үмзик шинжилгээ өгөөсэй мэдэх юм байгаа юм. Гэрө pylori бактери та юм болвол ус тэр өмнөдөх шаарлалтай халдварладаг юм багь энэ гол нь хэрвээ том хөнхрөө пилориттай юм бол хүүхдүүдэд халдварладаг тэр жарам одоо аав ээж нар нь амнасаа дамжуулаад хүүхдүүдэд идэх юм өгчйдэг шнэ эсвэл одоо өөр юмдаа хийсэн хавлах сэрэгэр хүүхдүүд пилорикийн халдаад байгаа юмд хол бас байна хэрвээ ходоод гэсэн муу хүмүүс бол бас нэг одоо энэ пилорикийн шинжилгээ өгөх гэжтэй баг за жургаад нэрх юм баг хоол боловсруулах систем ходоод гэдснэ харт апдэр үсгэж байгаа хамгийн гол хялтгааных нь нэг нь арх арх уудах хүмүүс бол дилнкэр одоо ходоод гэдснэ харт хамтар өвчөөр өвслэр нас барж байгаа аа нөгөө нэг нь мэддэг Монголчууд бол бас дилхийн ранкийн гараа ээлгээр нас барахаар нэгдүгээр төвж байгаа шүү дээ тэгэхээр арх уухтай зэрэг хоёр төрлийн өвчтөнэр нас барж байгаа нэг нь бол ходоод гэдснэ харт апдэр нөгөө нэг нь бол тэ зэрэг ээлг энэ хоёр төрлөөр нас барж байгаа юм Тэгэхээр мандаа монголчуудын хамгийн дээд зорчлол боллоор архивыс жүг уух соёл багхгүй. Энэ монголчууд архийг нэгэлдэр одоо хүн төр жоодхоороо ранкинг өрөөндө тэлхид ихтээвэр байгаа ш та. Өмнө ч чууданд тэлхид дөрөвдүгээр, эрчүүлэнд тэлхид тавдгуурт орж байгаа юм л та. Энэ бусад улс орнуудад бол энэ архий чинь тавьж, шимжиж, хоолоор даруулж, усаар шингэлж буудхим бай. Архийг одоо шингээж уух, ходоо хомхаалж уух жайлч гоох шаардлах харах юм бол жүв уух цойд энэ талар урд нь ярсан байгаа. За тэр энэ үжил сонирхоорой. Тэгэ энэ ходоодны хорт хавдар нар нас бардаг олсууд болол нь хуучин жүвэл толго толсны бүрлдэхэн байсан олсууд байдгийг шүү дээ. За хин олсууд яагаад тэгж их ходоодны хорт хавдараар нас бардаг вэ гэвэл энэ орсуудаас архи ухаар гэж сурсан тал баталтай. Архи жаавал цо тол уудаг. Хонот онжуу тол уудаг. Тэгээ энэ соёл бол хуучин тэр жүвлэл холбоот усад сурж исэн оюутнууд тэнд ажиллаж исэн хүмүүсуд тэндээс ирсэн мэдрэгчтнүүд. Тэгээ эднарын нөлөөлөлтөд жирэгтэж архийг ууж сурцсан юм байна. А гээд тэр орсууд болвол арх даадаг үндэстэн. Арх даадаг үндэстэн даадаг үндэстэн гэж байна. Энд цагаан арстэн, хар арстэн. Эднар болвол архогоо сохтодгуу. Арх таадаг. Архын устдажэрэг бүйтэн хор болдгоо. А тэр архи устдажэрэг жадалдаг, шингээдэг а тийм чадвахтай. Гэвч тэр Азийн Монгол төрлийн хүмүүс гэж ярьж байгаа. А ийм хүмүүс бол живхэн 40 хэдэн хов арх таа. А чаан 50 хэдэн хов, 60 орчим ховныэрэгс их арх таадг. Уухал юм бол хор болдгоо. Шингээж чаддаг. А тэр тусмаа одоо Африкийн харууд байна. А Европын чагаарснууд байна. Эднэр бол ерөөс архиг усчаа шиг очсон ч гэсэн хортон баг. Эний одоо жаавал мэдэх хөстэй. Тийм учраас манай монголчууд бол тэр бусад уулын цэцгэн утгаас арх тулгаж тэд нарт тетинчжих гэх оролдлод бүр хэрэг байхгүй. За Японд хийсэн судалгаагаар болоо арх их худухэн 2-3 тийхэн их байдаг гэж байгаа юм л да. Хорт ховдруус х болчихно. Живхэн одоо ходоод гэдэс биш. За бусад одоо нойр болчих хай. Наа жүрг судас. Бие элээг ерсэн хусгач дөрөд арчсан одоо тэрт хот тавдрыг үсгэдэг а тэгээд жолоода одоо арих сайн таадаг хүмүүс дунд наснд ороод ч юм уу нас яваад ирэхтэй жиг арих таах юм болдог энийг хус анхаарах хэрэгтэй а би бол бол арих таадаг төрлийнхний юм байна архи шингэж чадчинаа гэд ботсон хэрэг байхгүй эрч хүчтэй жолоо байх үед бол архи ус шингэх чадал чадвар одоо хүний биед байд байж та чаг واخжа өнгөрч нас чад нэмэгдгийг ирээр арих таах юм болдог Тем үтерсэн жалуудаа арих уу ч чадчихсан юм гисэн. Хөвгшрөлт өртөө зэрэг арих тахаан болчдаг. Манайхан болул ийм нэг буруу ойлголт байгаа ш та. Тэр буруу ойлголт нь юу вэ гэвэл насттай хүмүүсүүд л одоо арих уу гэм шиг. Хэдий уусан ч болно. 50 хөрөөд 50 жуунаа, 60 хөрөөд 60ргаж ууна тэр гээд бүр хэмжиггүй их насан нэмэх тусмал тэтэжин арих уухыг ухаагуул сурталчилсан хэлжигнүүд байдаг. Тэгэхээр тэр үл тийм биш. Залуу үедүүд бол багасаа уусан ч гисэн шингэж чадна. Аа хэрнэ нас жоохт솜 уухгүй байх хэрэгтэй. Баг уух хэвээр байх ёстой. Хор болно. За энийг анхаарах хэрэгтэй. За долоо нь болбол уух, тос гитрхэ хийдэж хэрэглэх. За энэ болгол ходоод өтснө хорт тавдар үүсэх бас нэг шалтгаан болж байгаа юм. Урд нь бас ярд өнгөрсөн ургамлын гаралтай тос. За энэ болс ирүүлмэд отом. А гэхдээ энэ дотор амттай жир оливын тос бол ирүүлэнд хамгийн сайн гэж. Тэгэл оливын тос ёо бол хэрглэж яаж болно? малын гаралтай өвч төс бол, бол тодорхой хэмжээнд идэж болно. А гитрхээ хэлэх юм бол бас гитргийн эрүүл мэнд том. Тэрийг одоо шингэх гэж эхтэнүүд ажиллаж, энэсэн үүдэ тутаж хотоод гэсэн өвчин. А тэгээд тэрнээс энэ дотор нойр үлчрэх гэж ярддаг тэр дэлүунэ өвчин өрсөл бол би болдгийн байгаа юм. За бас энэ мах бол бас болохгүй гэж ярьж байна. Мах бол үлээсэн хорт хавдар үүсгдэг. Өвч өсө иллю. Хорт хавдар үүсгдэг. Нэгдүгээр группт царсан бичгцэн байдаг тлэрэн болвол манай монголчуудын одоо бас энэ хоттоод төснө өвчин олж байгаа. энэ бас гол шалтгаан нь бол тэр махий гэхэрэг хэд ч тоалттай юм байна. тэгэхээр бол махийг бол баг идэх ёстой. зониныхаа жирэгчээ нөгөөс айтгснаа гэж ханджаа. за энэ номон дээр бичсэн бас нэг сонорхолтой зүйл. энэ юу гэвэл суул диуийн бас нэг илрүүлсэн зүйл нь юу гэвэл ямар төрлийн хорт тавдтар нэрвэгдэх вэ гэдгээр Ямар төрлийн чуస్తాయి вэ гэдэгт энэ холууттай юм байна. Жишээлбэл бол оог өврийн чуస్తాయి болбол 12 нугла гэдснээр өвсөл нэрхдэх болж өндөрч байгаа юм. 1.4 тахэн. Их хөдлөрийн чуస్తాయి болбол ходоодны хорт авдар тусах болж байгаа юм дэрэгж хай. Бих хөдлөрийн чуస్తాయి болбол нойр булчирхаий боёо дэлвүний өвсөл болж байгаа юм дэр. 1.7 тахэн байдаг гэж байна. Бусад чуస్తాయి унсаас? За АБ хэлбэрийн чустай бол яах вэ гэвэл чус харах болч заондөр 1.8 дах байх юм бий. А гэхдээ баяш та энд бол бол ус 1 их санааж оод байх хэрэг байхгүй гол хөтөн жил болохгүй. А гэтээ ийм жийл байдаг гэдэг юм мэдээд ахтуу илүү утггүй. А хамгийн гол жийл чи юу вэ гэвэл амьдрал хөвшил. А сайн хэлсэн тэр жийлүүдийг хэрэгэлдэх юм уу? Одоо ингэ хэлэх гэж байгаа тэр жийл анхаардах чи юм уу? Амьдралын зөв хөвшлтэй байна уу? мөрөвшлтэй байна уу гэдэг нь гол хүчинчл болно. За одоо нэгдүгээр гисэд одоо хуртал яарсан жийлийг товчхон хураангуйла тэлий. За нэгдүгээр бүлэгт юу ярьчих вэ гэвэл нэгдүгээрд бол халуун нөгөө кимчи ч юм уу чили соус ч юм. А тэгээ юм халуунаар нитэхгүй. Халуун чаахгүй. Халуун хоол идэхгүй. Тэгээ нэхийн жирч ус хөөт юм байна гэдэггүй. Уухгүй. А тэгээ давс гэсэн л хэрэглэхгүй. Кофе гэхтэл уухгүй өвдөхийн амдаа хэмиг дур мэдж үргэлж уухгүй архий гитэртэл уухгүй ер нь уухгүй бол хамгийн сайн өөх тос гитэртэл идэхгүй байх а ийм ото хүм бозгоны мэддэг мөртлөн хэрэгжүүлдэг гэж үү ийм жийдик журшил болгож баримтлах хэрэгтэй байгаа юм. За одоо хоёрдугаар хэсэг рүүгээ орё. Хоёрдугаар хэсэгтээ ходоодны өвчин өрөвсөл хорт хавдраас урдсан сэргийлэх дөрвөн жил байгаа. Ихнийх нь шуудэн сайгаах явдал. Ягаад гэвэл энэ аман хөндөй бүлнээ өрвсөл. За энэ бол бол хотоод гэтснээ өрвслийг хорт тавдрыг үүсг бас нэг хүчин зүлийн нэг болдог. Ягаад гэвэл энэ бул аман хөндөй гэдэг чинь холоод н амсэрдэр байгаа ш та. Тим учраас хэрвээ бул аман хөндөй өрвсэлттэй юм бол бол тэр өрвсөл багтаар нь устаж жирэг шоод хотоод гэтсрөө орох гэсэн. А ингэдэ тусаар дамжаад бүхү бүйнд Ян жүргийн өвчин өрвсдийг үсгэдэг. Тэгэ энэ тухай бол бол шүт гэсэн тусгай сэдвэр хоёр удаа яраа хийсэн байгаа. Тэр их авал сонсороо ходоод гэдснээр өрвсөл хорт хавдар олохгүй байя гэх юм бол бол шүтэн савгаа. Өвчнө өрвсөл байх юм бол бол яралтай эмнүүлнэ. Тэр одоо шүтнээ хавар ярах үед баса ярхаа марцсан нэг зүйл байна. А тэр нь юу вэ гэвэл энэ шүтийг угаахын хэвд бол угааж болсон, саа угааж болно. Кисм мутлэн тэр шүднээ аа н доктор бол бас эрүүл мэндэд хорттой хорт ховдөр үүсгэдэг бодис байдаг. За тэр нь юу байг бол саакран гэдэг бодис юм байна. Дээдний шүднээ одоо саакран байдаг учраас шүдээ угаа дуусцахад аман жав сайн жайлж ах хэв щи. А эсвэл ерөөсөн шүднээ аа хөргөлөхгүйгээр шүдэн сойздож угаасан гэсэн үр дүнтэй гж байгаа ш та. За амд одоо шүд угаах болгоо шүднээ аа хэрхүүчсэн болно гэж ярдгийн. Мэдэн шүднээ аа хэргэл бол үр дүн сайтай. Гэтэл Шүднээ аагийн жалгаж болохгүй. Дараа нь жаавал сайн жажлах хэвээр. Дараа нь болвол энэ хоол идэх үед сайн жажлах хэвээр. Хоолыг одоо бүхэл хатаар нь жалгаад байх юм бол тэр мэдээж хотоод гэдсэнд ачаал их өгнө. Тийм учраас хоолыг удаан сайн жажлах хэвээр. Сайн жажлаа гэдэг нь нэг өмх хоолыг 30 удаа жажлахаа хэлж байгаа юм. Англи улсад тэ араарны шүлс одоо сайн бууна. Хоолыг шингээдэг. Энэ шүлс гэдэг зүйл бол баса хатдах гэсэн сайн байгаа. Хоол боловсруулахад туслана. Тэгээд сайн жижигхтлараан тэр ирүүнээ булчин хөгжүүлнэ. Ирүүнээ булчоо хөгжүүлэхин жирэгчээ тархнаа жуссан хангаж сайжирна. А тарх толгойн туслах гэсэн үг. Өвчлсэнтэй гоос ахах нь ч болно. А тэгээд яар сандарж идээд буруу ялгарч чадчих юм уу? Хахтах ч юм уу? Хатхгийн болвол ицэн уусах юм. Амьсгын зам руу орчих. Тэг мөгөөрсөн хоол ээ. А тэгээд ууш хур удаа уушны өрөвсөл ус эрсл ус байгаа юм. А тийм учраас хоол идэх үедээ сайхан тгшин суугаад тэгээ эрүүгэн багж эрг өрхсгэ. Ингээд удаан сайтарж ажиллаад идэх юм болвол илүү хурдтай. Тэгэ дараа нь өштө бас их тол бид нар ерөөсөн анжаардгүй ерөөсөн баг дийлх хүмүүс юм мэддэг үү? Ийм нөхцөл байна. А тэр нь юув гэвэл унтах үед хаашаа харж унтах уу гэдэг сод. Дэгшээ харж унтах гэж байгаа юм. А тэгээд зүүн талаараа унтах зүүн талд ч одоо буруу талаараа унтах за энэ хоёр болов хамгийн сайн зөв унтах хэлбэр а тэгэд дээд хас би 45 градус өнцгөөсгэд арай жаахан өндсөн байдлаар унтах юм бол холдогдсон сайн гэж байна энэ 60 хэмос утсаар жигээр хулныхон доор дэр хийгээд хулн дээр толгойн доор байдлаар унтдаг тэгээ энийг бол бол тарихын сан гэж ярддаг юм багая. Тэгэхээр энэ бол ерох өөрөө юм тус тийм сайн биш юм шиг багая. Ягаад гэвэл толгойн доор улахтай зэрэг унтчих үед ходоодны шингэн буччихэж ирдэг чи юм уу? Амаа хондөр ордог чи юм уу? За энэнаас болоод тэр шүд уухдаг. Амаа хондийвэр өслөлд. Янжурын сүрэг үрд дагавар байдаг. Ицсэн уусан шингэхгүй. Тим уучрасан болохын дотор дэ тахс биен арай жоох энэ дээд байрлуулсан хэлбэртээ дэшээ харах юм уу? Жүүн талараа унтж явах юм болов хотоодгдсэн сан гэж энэ ном дээр бичсэн байна. 45 градус өндөрлнө гэдэг бол их сонирхолтой юм байна. За энийг бол одоо урд нь мэдгүй байсан. Энэ номыг уншаад сайн ойлгож гин. Тэгээ бас хэрэгжүүлвэ ч гэж бодож ини их сонирхолтой байна. Өнөөдөр их одоо ороон жоох өндөрлөх талтан ботон. За дараагийнхын юу вэ гэвэл дөрөвдүрт нь хотоодонд шинж мото хоолыг идэхгүй баг. Энэ шингэж мото хоол гэдэг нь юу вэ гэхтээ жирийн маха. Өх. За тэгэхээр fiber ихтэй хоол идэх юм баг яа. Fiber гэдэг нь бол ногоо. А ногоон дотор байж байгаа эслэг ихтэй байгаа юм. Ходоод нь өвдөддгөө хүмүүс болбол энэ эслэг ихтэй ногоог сайдж хэрэгтэй гэж байна. За энэ эслэг ихтэй ногоо ягаад идэх хэрэгтэйг бол гэлсэн дотор сайн бахтар муу бахтар гэж байгаа юм. Сайн бахтар энэ одоо үржүүлж өсөх хэрэгтэй. Тэгэхээр тэр эслэг ихтэй хоолод идэх юм бол тэр нь болвол энэ сайн багт арих гоол онц болдөг юм байна. За ногоогийн бас тоторно, уустгах болоод уустдахгүйгээд хуугаад явчихна. Тэглээрэн болвол тийм нэрийн жилийг мэдэх шаардлага байхгүй чсэн болно. Зүгээр л ерөөсөн ногоосоо идэхт болно гэж зүгэлж байгаа юм. Тэг Mongolianчууд бол хүнснээ ногоо баг идэж байгаа ч өчрөөс эслэг ерөөсөн ахгуувар анчхин одоо өөх мах өл голж идэх нь болулт хотогдгдсэнд бол халта байгаан тодорхой. Тийм учраас бид нараа энэ амьдрал их ган хэв журчли бас тодорхой хэмжээнд өөрчлөггүй бол болохгүй. Яа тарга бас одоо их үрдүнтэй ч гэсэн байж та. Баг хэмжээгээр уугаад бол тдэл их нөлөөлөхгүй гэж хэлж гин. Уу одоо ахуйхан шиг явах нь бол жоомчтой. За тэгвэл 2 дугаар хэсэгт юу ярчихвааг бол эхлээд бол шүдэн савах хэрэгтэй. Тэр аман хондын өрөвсөл, бүулний өрөвсөл бол бол өөрөлдмөнд маш сөрөг нөлөөтэй. За тэр бол бол хатаат гэтсэнд ороод хорт овдруус бас нөхчл болж ийн а тэр ба бусад ихтэнүүдэд ч гэсэн одоо чусаар дамжаад халдварлагддаг юм байна. А ийм учраас шүдэн сэгэх хэвээр гисэн ч гэсэн тэр оог нь усалж айлхгүй болохгүй. Тэгээ хоёр дахь нь бол 45 гаралцаар дэшэ хард унтэх юм бол хамгийн тохромжтой юм байна. Тэгээд ходоод гэтсэнд хамгийн сайн хоол ундсуул бол мах тос биш эслэхтэй нөгөө итгэн бол ходоод гэтсэнд хамгийн тохромжтой юм байна. За дүгнэе. Тэгээд өнөдр анагаах ухааны доктор Окода Масако Санебичсэн ходоод гэциг хамгийн түргэн сайжруулах гэсэн номын талаар ярьлаа. Ходоодны хорт ховдоор нас барх нормонрон монголчууд дэлхийд нэгдүгээрд ортсон юм байна. А тийм учраас сан эрүүлэнк урт удаан ноцлоо гэм болвол ходоод гэдсээ хамгаалах систем байна аа. Тэгэхээр энэ ходоод гэдсээ хамгаалах аргыг болов энэ ном дээр бичсэн байна. А ингээд өвчтэй тухам юу хотоод гэсэн сайн бай муу гэдгийг хүн өөрөө мэдх юм байна. Хэрвээ энэ төрлийн хоол өнс идэснэ дараа хотоод гэдэгч хэрвээ хямаржгаа өвдөжгаа юм болвол өөрчлөлт тоххог байна гэсэн үг. Тим хоол өнс итгэсч жас хирэхтэй. А жишээх юм бол одоо гурал байж байна. Гурал болвол бас эрүүл мөндөд муу глютен гэдэг зүйл яг болдог тухай ярьсан байгаа. Тэгвэл янз бүрийн харшил өгдөг хоол өнсүүд байна. Жишээд бол томс гэдэг юм уу. А гэхдээ мэтэр ийдснэ дараа хэрвээ ходоод гэтсчин өвдөж байгаа юм болвол буй сэтгэл таагүй байдлаа байгаа юм бол энэ төрлийн хоол ус өөрчлөн тохирохгүй юм байна гэж ойлгох хэрэгтэй байна. За анхаарал төвлсөн 5 өндөдө маш их баярлалаа. За энэ шилдэг номоор бол төрөл бүрийн best seller болсон номнуудыг танилцуулж байгаа. Гисэн ч гэсэн энэ дээр гарч байгаа агуулгад заавал авчиг гэх юм ухаанаар хандх хэрэгтэй. Яг гэвэл Улас үндэстэн болгон амьдралын хэв журчлал нь өөр. Хүн болгоны өвь махуус өөр өөр байдаг. Тэм учраас тэн таар тохорж байгаа юм энэ таар тохрохгүй байж болно. Энэ хүнд болж байгаа юм өөрчлөн болохгүй байж магадгүй. Тэм учраас хамгийн сайн нь өөрчлөн таар тохорч нэ үгүй байноу гэдгийл сайтар ажиглаж үч хэрэгтэй. А тэгэад өөрчлөн хэрэв тохорж ивэл хэрэгжүүлээд тохрохгүй байвал ажиглах хэрэгтэй.